энэ өдрийн амгалан айлтгая. Тэгээд үнэхээр цаг заваасаа хувьслаад тагаслаад хүрэлцэн ирсэн та бүхдэд талархлаа илэрхийлье. Тэгээд өнөөдөр бид энэ залуу судлаачдыг дэмжих сан гэдэг энэ төрийн бас байгууллагын юуны лекцийн зааланд та бид уулзаж байна. Тэгээд энэ талаар би бас нэг товчхон өгүүлчих зүйтэй болов уу гэж ингэж бодож байна. Ер нь залуу судлаачдыг дэмжих сан бол бид бүр 1993 онд хуучин Гитэмс гэдэг сургууль байхад тэр мөн Гитэмсийг чинь ингээд 2-3 хуваагаад авч цалгаа хийсэн шүү дээ. Тэр Гитэмс гэдэг сургууль байхад бол биднес тэр Гитэмсийн хэдэн багш нартай нийлээд залуучуудыг судалгаа шинжилгээний арга барил эзэмших тэгээд тэр залуучууд өөрсдийнхээ санаа бодлыг бусдад ойлгуулах өөрийгөө илэрхийлэхэд нь хэрэгтэй тийм арга барилыг эзэмшихэд нь дэм туслах үзүүлэх зорилгоор анх байгуулсан. Тэгээд тэр юу маань сан маань бол төрийн бас байгууллага маань бол одоо бол үйл ажиллагаагаа явуулж байгаа. Сүүлийн 3-4 жилд бол бид бас энэ сангаа илүү идэвхтэй үйл ажиллагаатай болгохын тулд бол нэлээд бас нөөц зарцуулаад бас ингээд нэг юм өрөөтэй, юм номын сантай юм болоод ингээд яж байгаа. Тэгээд энэ өрөөнд та бүхэдтэй уулзж байгаадаа би бас их сэтгэл хөдлөж байна. За залуу судлаачдад тэр судалгаа шинжилгээний арга барилыг эзэмшүүлнэ гэж биднээс юу хэлээд байгаа юм бэ? Энэ маань бол өөрөө бас тийм нэлээд задлж хэдүүлээ ойлгохгүй бол бас болохгүй. Зүгээр биднээс нэг ингэж судалдгийг тэгж судалдгийг ингэж ярих биш юм аа. Хамгийн гол биднээсийн тус болж чадах хэсэг маань юу вэ гэхээр биднээс байнга өдөр тутамдаа бид бодож ин гэж ярьдаг. Бодож ин би тэгж бодож ин тэгж бодож ин гэдэг ингэж яриад байдаг. Өөрийнхөө санаа бодлыг илэрхийлэхдээ үндслээ бол би тэгж бодож ин гэж ярьдаг. Тэр бодно гэдэг маань юу юм бэ гэдгийг биднээс их сайн ойлгож авах хэрэгтэй юм байна шиг байна. Тэгэл өөрийнхөө бодож байгааг би зөв гэж ингэж нотлох гол нөгөө бусдын бодож байгааг буруу гэж нотлохсоор байгаа биднес чинь нийгэм даяараа ингээл нэг бөөн ингээл нэг юу болчиход нэг хэрүүл маргаан мэтгэлцэн алин чин заримдаа ялгахад бол ийм төвөгтэй ийм нөхцөл байдал биднес орчод байна л да. Тэр биднес ер нь бол энэ байгууллага дээр бизнесийн байгууллага дээр би бизнесийн салбар руу 2005 онд хөл тавьж анх орсноос хойш бол бас нөгөө унаж босгож ингэж энэ бусдын явдаг жишг замаар л ингэж явж ирлээ. Тэгээ энд бол бас дахиад миний ажигласан юм бол хүн альва тэр бизнесийн үйл ажиллагааг эрхэлж яхад бол биднээс цэгцтэй бодолтой байх туйлын чухал юм байна. Ер нь ахуй амьдрал дээр ч өдөр тутмын амьдрал дээр ч гэсэн биднээсийн сэтгэлгээ бодол бол тун цэгцтэй байх хэрэгтэй болоод байна. Энэ цэгцтэй биш байгаагаас болоод биднес нөгөө маш их олон дүгнэлтүүдийг буруу хийдэг. Буруу хийсэн дүгнэлтэн дээр толгуурлаад дараагийн юу хийх вэ гэдэг шийдвэрээ гаргадаг тийм. Тэр энэ бодол гэдгийг биднес задлж үзэх хэрэгтэй болоод байгаа байхгүй. Тэр задлахад бидэнд нэмэр болох нэг арга байгаад байна. За тэр маань юу вэ гэхээр та бүхний анхаарлыг би өнөөдөр энэ дүрслэлээр хандуулахыг хүсэж байна. За энэ бол богинохон товчоор хэлэх юм бол энэ дүрслэл дээр харуулсан бүхэл бүтэн баг их том процесс байна л да. Энэ процессыг бол бодох процесс гэж ингэж хэлж болохоор байна. За энэ дотор юу хэлж яах вэ гэхээр энэ бол нөгөө өгөгдөл дата гэдэг нь цуглуулах. Өгөгдөл датаг боловсруулах. Тэр нь бол боловсруулсны дараа бол мэдээлэл болно. Мэдээллийгээ боловсруулна. Тэгээд тэрний дараа тэр нь мэдлэг болно. Мэдлэг нь тэгээд цаашаа юу хийх вэ гэдэг шийдвэрийн гол үндэслэл нь энэ болж өгч байгаа юм байна. Тэр энэ процесс бол өөрийн гэсэн ёс жаягтай тэрний дагуу явж явах ёстой болоод байгаа. За биднээс энэ залуу судлаачдын дэмжих сан гэдэг энэ байгууллага дээр залуучуудын судалгаа шинжилгээний ажил хийн гэдэг арга туслан дэмжинэ гэж ингэж яриад байгаа. Тэгвэл биднээс хийдэг юм маань юу ах нь гэхээр ийм датагаа яаж үнэн зөв датагаа цуглуулах вэ? Яаж датаныхаа үнэн зөвийг ангилах уу? Яаж тэрнийг шалгах уу? Дараа нь мэдээлэл болгож байна. Мэдээллийгээ яаж мэдлэг болгох уу? Энэ тодорхой алгоритм энэ дарааллуудад л өөрсдийнхөө чадах аргаар л чадан дэмжээ туслаад ингэж явуулах. Ийм зорилготойгоор явж байгаа. Хоёр төрлийн юм явж байгаа. Нэг нь судалгааны ажил, нөгөөх нь бол биднес ийм сургалт, лекц
ийм маягаар бол залуучуудад ийм үйлдвэрлэлд ингэж явж байгаа. За таамсын зарим нь мэдэж магадгүй одоо манай залуучуудыг дэмжих сангаас явуулдаг, доктортой явуулдаг үйл ажиллагаа бол нөгөө эдмийн шоу гэж жил болгон биднээс оюутнуудын дунд юу явуулдаг, эдэм шинжилгээний хурал явуулдаг. Тэрнүүдээ бол одоо тасралтгүй биднээс 90 хэдэн оноос хойш явуулж байна. Тэгээд энд бол эхлээд нэг сургуулийн дунд явдаг байсан бол одоо Монгол даяар оюутнууд тэр чигээр мэддэг, бас хүссэн хүлээдэг ийм нэг үйл ажиллагааны хордлын нэг нь болчихсон байгаа гэж боддог. За систем биднес энэ сэтгэлгээ гэдэг ингэж яриад байна. Тэгэд энэ сэтгэлгээ гэдэг маань өнөөдрийн биднесийн юутай одоо ярьж байгаа ярилцж байгаа энэ сэдвтэй юугаараа холбогдоод байгаа юм бэ? Аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдэг юмыг одоо биднес ярих гэдэг ингээд шүү дээ. Тэр аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдэг маань юунаас эхэлж байгаа, яаж байгаа, хаанаас эхэлж байгаа гэдгийг өнөөдөр биднес сайн ойлгож авах нь биднесийн ирээдүйн өдөө одоо ирээдүйн дэвшил хөгжлийнхаа төлөө одоо чиглэсэн үйл ажиллагаагаа явуулахад тун чухал суурь болох юм одоо чиг хандлагатай болчихлоо шүү дээ. Өнөөдөр энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгалын үр дүн нөлөөгөөр бий болсон шинэ бүтээгдэхүүн, шинэ технологиуд бол та бидний хүссэн үсээгүй, зөвшөөрөөгүй та бидний өдөр тутмын амьдралд бол шууд нэвтрээд түрээд ороод ирчихсэн. Нөгөө гар утас, нөгөө интернет, нөгөө зурагт, нөгөө одоо ямар банкны үйлчилгээ төлбөр ингээд бүх юмнууд дээр бол ерөөсөө нөгөө аж үйлдвэрийн 4-р хувьсгалын нөлөөгөөр бий болсон тэр бүтээгдэхүүнүүд бол бүгдээрээ ороод ирчээд байна. За энэ евро одоо тэр аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдгийн одоо ардталт нь ямар гол хүч байгаа юм бэ? Яагаад энэ ингээд биднээсийн хүссэн үсээгүй байхад бидний өдөр тутмын амьдрал руу хүч төрж орж ирэх юм чадaltaй боломжтой болчиход байгаа юм бэ гэдэгт хариулт олохын тулд бол эхлээд бас та бүхэнд энэ номыг уншаарай гэж зөвлөмөр. Энэ бол одоо манай нөгөө хуучин шүтээсийн юу байсан? Нөгөө ректор байсан Бадарч гэдэг багшийг танаас мэдэх байх тийм ээ. Саяхныг хүртэл бол одоо ЮНЕСКОд ажиллаж байсан, бас өндөр албан тушаал ажиллаж байсан Монголын шүү дээ. Тэгээд Бадарч багш бол энэ номыг бичсэн одоо системийн сэтгэлгээгээд. Тэгээд энэ дээр Бадарч багш юу гэдэг вэ гэхээр аливаа асуудалд системийн үүднээс хандаж сурах бүтээлч аргыг системийн сэтгэлгээ гэнэ. Тэгээд системийн сэтгэлгээг ойлгохын тулд математикийн болон инженерийн гүнзгий мэдлэг шаардлагагүй. Тэгэхдээ дараа нэг гэж хэлээд байна гэхээр хувь хүн амьдралынхаа тулгамдсан асуудлуудын мөн чанар зүй тогтолцоог зөв ойлгож, оновчтой шийдвэр гаргаж, зорилгодоо хүрч амжилт гаргах өргөн боломжийг нээж өгнө гэдэг. Тэр энэ ихний нэг 20-од хуудас бол жоохон төвхтэй. Тэгээд тэрнийг нь жоохон ингээд авчих юм бол цаашаа ингээд нэг их сайхан ойлгомжтой ингээд явна. Тэгэхээр би та бүхнийг өнөөдрийн лекцэн сууснахаа дараа энэ номыг бас олж уншаарай. Тэгвэл одоо өнөөдрийн лекцээр олж авсан мэдээлэл чинь энэ номтой нийлэх юм бол хосох юм бол ер нь тун амттай их сайхан одоо юу болоо шүү, мэдлэг болоо шүү гэж ингэж хэлмээр байна. За ингээд аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдэг юм руугаа ингээд дараадаг. За энэ дараа чи интернет туслаад явчих те. За аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдэг анхны энэ ойлголт бол дэлхийн эдийн засгийн форум гэж одоо байгууллага байдаг, олон улсын байгууллага байдаг, танаас мэдэх бах. Тэдний зохион байгуулдаг арга хэмжээ нь бол нөгөө жил болгон Давос гэдэг нэг Швейцарын хотод чуулган зохион байгуулдаг шүү дээ, тэ. Гэхдээ зөвхөн тэр чуулганаар юу н үйл ажиллагааны хязгаарлагддаг юм биш юм байлээ. Маш их том судалгаа шинжилгээний бүтцтэй тэрүүгээр дамжуулаад дэлхийн нийгэм эдийн засгийн чиглэлээр маш их олон судалгаануудыг хийдэг, тэрнийгээ түгээдэг, мэдлэг түгээдэг, үйлдвэрлэж түгээдэг ийм байгууллага юм байлээ шүү дээ. Тэр энэ миний энэ презентацийн голыг бол тэр дэлхийн эдийн засгийн чуулга болон энэ Маккензи гэдэг нэг танаас мэдэх байх тийм нөгөө дэлхийн мондөг том нөгөө зөвлөх компаниудын нэг нь бол Маккензи байгаа. Маккензигийн тэр хоёрын дундаас гарч ирсэн энэ танилцуулгыг би одоо суур болгож ингэж ашиглаж байгаа юм шүү гэдэг ингэж хэлээ. Тэгэхээр энэ дэлхийн юуны тэр доктор Швабын үзэж байгаагаар бол хүн төрөлхтний түүхэнд хүн төрөлхтний одоо ахуй амьдралд хувьсгүйц одоо тийм том нөлөө үзүүлсэн 4 одоо хувьсгал бол одоо хүн төрөлхтний түүхэндээ үзсэн гэж ингэж үзэж байна. За нэгдүгээрх нь бол энэ
1760-аад онд эхэлсэн анхны аж үйлдвэрийн 1-р хувьсгал гэж ингэж хэлж байгаа. Энэ хувьсгалыг бий болгосон энэ хувьсгал хаана юунаас бий болсон гэхээр хүний тань мэтгэл одоо үйл ажиллагаа энэ хувьсгалыг гол нөхцөлийг нь бүрдүүлсэн. Тэр нь юу вэ гэхээр зэрэг энэ уурын болон усан цахилгаан хөдөлгөөрүүд энэ механикдсан үйлдвэрлэлүүдийг бий болгох энэ аргуудыг хүн төрөлхтөн өөрөө сэдэж олоод бодоод тэрнийг хэрэглээд эхэлснээрээ бол маш их том өөрчлөлтүүд ингээд гарсан. За энэ өөрчлөлтийн бий болсон одоо юу нь бол Европ гэдгийг та нас мэдж байгаа. За энэ Европ дахиндаа бол одоо энэ юуны аж үйлдвэрийн 1-р хувьсгалын нөлөөгөөр бол дотоодын нийт бүтээгдэхүүн 8-аас 9 дахин өссөн тийм огцом өсөлтийг бий болгосон гэж ингэж үзэж байгаа. За 2-р аж үйлдвэрийн хувьсгал нь гэхээр зэрэг энэ 1870-аад оны үед бол эхэлсэн энэ гарсан гэж байгаа. За энэний одоо энэ хувьсгалын цаана одоо энэ хувьсгалт өөрчлөлтийг бий болгоход нөлөөлсөн гол хүчин зүйл нь бол бас дахиад бидний мэддэг. Дахиад мэдлэг. Тэр мэдлэг нь юуныхаа вэхээр энэ хөдөлмөрийн хуваарлалт тэгээд их хэмжээний үйлдвэрлэлт одоо их хэмжээгээр үйлдвэрлэж нэгж бүтээгдэхүүний үнийг хямдруулах, бууруулах ийм үр дүнтэй болгох, үйлдвэрлэлээ үр дүнтэй болгох аргыг хүн төрөлхтөн олж юу яасан. Одоо тэрнийг шууд хэрэгжилж ирсэн. Түүний үр дүнд бол одоо бас дотоодын нийт бүтээгдэхүүн бол хүн төрөлхтний түүхэнд бол 1.5-аас 2 дахин өссөн гэдэг ийм тооцоо үнэлгээг гаргасан байна. За 3-р аж үйлдвэрийн хувьсгал гэж ингэж яриад байгаа. За 3-р аж үйлдвэрийн хувьсгалын бас дахиад цаана ямар гол хүчин зүйл вэ? Дахиад биднээсийн одоо сэтгэлгээ бидний мэдлэг яваад байгаа. За энэ мэдлэг нь юу руу орчихсон гэхээр нөгөө цахим технологи автоматжуулалтын юм уу руу ингээд орчихсон. Тэр нь бол 1960-аад оны үед бий болсон. Энэ процесс нь бол 10 гаруй жил үргэлжилсэн гэж ярьж байлаа. За тэгээд дотоодын нийт бүтээгдэхүүн бол дэлхийн одоо хүн төрөлхтний түүхэнд энэ хувьсгалын нөлөөгөөр 1.3-аас 2 дахин өссөн гэдэг ийм үнэлгээг өгч байгаа юм байна. За 4-р аж үйлдвэрийн хувьсгал өнөөдөр биднээс энэ тухай ярих гэж байна. Дахиад энэний цаана бол юу гэхээр дахиад биднээсийн сэтгэлгээ, дахиад биднээсийн мэдлэг байгаа, хүн төрөлхтний мэдлэг байгаа. За энэ бол 2000 оноос хойш одоо бодитойгоор одоо бидний амьдралд хүн төрөлхтний амьдралд бодитойгоор нөлөөлөд эхэлсэн ийм хувьсгал явж байна. Одоо болтол энэ хувьсгал бол явсаар байгаа. Та бидэнд бол энэ бол мэдрэгцээр байж байгаа тийм ээ. За энэ юуны одоо хувьслын энэ их одоо хувьсэл бол маш их олон том өөрчлөлтүүдийг авчирна. Тэгэд энэ дээр бол сайн ч байгаа, муу ч бас байгаа. Тэр талаар нь бол сүүлд жоохон дэлгэрүүлж ярина. Гэхдээ илүү одоо хүн төрөлхтөнд бол илүү нааштай тийм нөлөө үзүүлнэ. Тэр нөлөөллийг нь бол энэтэй бол зөвлөж болох юм аа. Одоо дэлхийн нийтээр хүн төрөлхтний дотоодын нийт бүтээгдэхүүн одоо хэдэн 10 дахин нэмэгдэх ийм боломжийг бол энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал нээж өгч байна гэж ингэж хэлээд байна. За дараагийнх нь. За энэний цаана одоо яг юу одоо биднээсийн мэдлэг гэж ингэж яриад байгаа. Тэр мэдлэг гэдэг нь юуг нь хэлээд байгаа юм бэ? Чухам юуг нь хэлээд байгаа юм бэ гэдэг дээр энэ дүрслэл бол их цэгцтэй ойлголтыг өгч байгаа. Тийм учраас би энэ слайданд оруулсан. Энэ нөгөө Маккензигийнхний гаргаж ирсэн ийм слайд байгаа даа. За энэ дээр бол одоо яг биднээсийн сэтгэлгээнд нөлөөлж байгаа. Одоо 3 гол чиглэл байгаад байна. За тэр сэтгэлгээнд нөлөөлнө гэхээр зэрэг биднээс дахиад энэ рүү орох хэрэгтэй болоод байна. За энэ дээр биднээсийн аливаа мэдлэг бол заавал хаанаас үүсэж яах вэ гэхээр зэрэг энэ датанаас үүсэж байгаа. Өгөгдлөөс үүсэж байгаа. Бидэнд өгөгдөл бол туйлын чухал үнэтэй. Өгөгдөл байхгүй бол мэдлэг байхгүй гэж болно. Одоо манай Монголын нийгэм бол яг үндэ бол энэ дата өгөгдөл байхгүй. Тэгээд бүгдээрээ зүгээр ерөнхий логикоор дандаа ерөнхийж ярьсаар хагаад биднээс өөрсдөө маш олон асуудлуудыг үүсгэж байгаа. Энэ нь болохоор зэрэг бас одоо зүгээр нийгмийн хэмжээнд биш юм а гэж бодоход байгууллагын түвшинд бас яг адилхан. Гэр бүлийн түвшинд бас яг адилхан болчиход байгаа байхгүй. Тэгээд биднээс өөрсдөө ингээд ерөнхий логикоор бодохоор зэрэг өөрөө мэдээд байгаа юм шиг боловч тэгтэл тэр ерөнхий логик гэдэг юм чинь болохоор зэрэг ерөнхий л байдаг. Дотор нь задлаад наривчлах юм бол тэр бол нөгөө ерөнхий логик чинь хүлээж авах боломжгүй. Өөрөөр хэлбэл ондоо логик гарч ирээд байгаа шүү дээ. Ингээд тэр ерөнхий гэдэг чинь энэ нэг ерөнхий ойлголтыг энэ ерөнхий ойлголттой биднээс харьцуулаад тэрний хоорондын холбоосыг олж ойлгох.
Тэгвэл энэ ерөнхий ойлголтыг бүрдүүлж байгаа хэдэн хэв шинж байна уу гэхээр зэрэг тэрэн дотроо 7, 10 ч гэдэг юм уу 20 ч гэдэг юм бол нөгөөх хоёрдугаар ерөнхий ойлголтыг дотор нь задлах юм бол бас дахин хэдэн хэв шинжээр байдаг юм. Ингээд энэ нэгдүгээр ойлголт, хоёрдугаар ойлголтын хоорондуудын нэг хэв шинжүүдийн хоорондууд нь ямар хамааралтай байна вэ гэдгийг биднээс ойлгож мэдхийн тулд бол ийм наривчлсан дата хэрэгтэй болдог. Энэ дата байхгүй үед бол биднээс ерөөсөө дахиад нөгөө ерөнхий рүүгээ буцаж орчихвол ингээд яваад байгаа байхгүй. Тэр энэ аж үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсгалын цаана байж байгаа гол одоо өөрчлөлтүүд нь юу болж байгаа нөхөр нэгдүгээрх нь бол одоо эндээс нь эхлэе. Энэ маш их өгөгдлийг одоо хүний оролцоогүйгээр бий болгох ийм боломжтой болсон. Нөгөө одоо таанаас бүгдээрээ дуулсан байлгүй бол нөгөө big data мата гэдэг ингээд яриад байгаа. Тэгэхээр энэ юунууд бол одоо энэ дэр нэг ийм гоё жишээ авсан байл л да. Хүн төрлөختөн 1100 оноос 2003 оны хооронд бий болгосон бүх өгөгдөлтэй тэнцвэс хэмжээний өгөгдлийг 2014 онд зөвхөн 2 хоногийн дотор л бий болгож байна. Тийм. Энэ маань юу хэлээд байна вэ? Ерөөсө маш их дата бий болж байна. Дата бий болгох боломжийг энэ аж үйлдвэрийн технологийн дөрөвдүгээр хувьсгалын одоо үр дүнд бий болсон технологиуд ийм боломжийг бидэнд олгож байна гэж ингэж хэлэхээр. За хоёр дахь нь юм болохоор юу гэхээр зэрэг энэ хүчин чадал, тооцоолох хүчин чадал. Нөгөө дата маш их болсон. Тэгээ дата одоо тооцоолно, боловсруулна гэдэг чинь юу хэлээд байгаа вэ гэхээр энэ процессуудыг хэлээд. Энэ процессуудыг хэлээд. Энийг одоо хичнээн их дата байлаа гэд биднес нөгөө датагаа зөв боловсруул, зөв англи, зөв боловсруулж чадахгүй бол тэр дата бол бидэнд ямар ч хэрэггүй юм болчиход байгаа байхгүй. Тэр одоо нэг зарим айлын юунд байдаг штэ нөгөө шкафнд нэг хэдэн жил хэрэглэхгүй нэг бахан авалчихсан юм байдаг. Яг тэрнтэй л адилхан болох гэдэг байгаа байхгүй. Тооцоолох бол ингээд одоо хуучин шиг ингээд маш их дататай болчихлоо. Тэр нөгөө сампин зохиод ингээд суугаад иж болохгүй шүү дээ. Тэрний чинь маш хурдан түргэн боловсруулах хэрэгтэй байна. Тэгвэл одоо энэ аж үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсгалыг бий болгож байгаа энэ технологиудын нэг нь болохоор зэрэг энэ тооцоолох хүчин чадлуудыг асар их том хүчин чадалтай ийм технологийн шийдлүүдийн гарч ирсэн байгаад байгаа тийм ээ. Энэ дээр бас нэг сонин гоё жишээ өгч хэлээ л дээ. Энэ Apollo гэдэг нөгөө Америкийн нөгөө NASA гэдэг байгууллагаас нөгөө хөөргсөн нөгөө юунууд хиймэл дагуулууд байгаа. Энэ Apollo 2 гэхээр зэрэг бодвол хамгийн анхны хиймэл дагуулуудын нэг нь юм шиг байгаа. Энэ 69 он их гэж ярьжсэн санагдаж байна. Би энэ презентац дээр нь сууж ирсэн дээ. Тэр Apollo 2 дээр суйрлуулсан тооцоолго одоо нөгөө тэр чинь бас нэг юу тооцоолон бодох маягийн одоо тэр юунд ч Apollo хиймэл дагуул чинь суйрлуулсан биш үү те. Тэгвэл тэрэн дээр суйрлуулсан юуны тооцоолох хүчин чадал нь орчин үеийн угаалгын машинд суйрлуулсан одоо нөгөө тооцоолох хүчин чадлаас 2 дахин бага. Өнөөдөр үгүй нөгөө юунд зүгээр угаалгын машинд л гэхэд тавьчихсан тэр тооцоолон бодох чадал нь бол тэр үеийн нөгөө хиймэл дагуулт суйрлуулж ирсэн хүчин чадлаас 2 дахин их байх нь шүү дээ тийм. Тэгэхээр тэр маань юу болж байгаа нөхөд биднээс өдөр тутмын биднээс үйл ажиллагаанда биднээсийн хэрэгжилж байгаа бүтээгдэхүүн дээр бол яг дандаа одоо тийм өндөр хүчин чадалтай тооцоолох шийдлүүдийг тосгосон, оруулсан ийм бүтээгдэхүүнүүдийг биднээс ашиглаж байна. Одоо биднээсийн гар утас нөгөө компьютер эднэсийг бол би жишээ авч ярихгүй шүү дээ, тийм ээ. Гурав дахь нь энэ бол connectivity гэж яриад байгаа. Ингээд нөгөө дататай хүмүүсүүд ингээ байлаа гэхэд тэр датаг чинь зөвхөн өөртөө ингээ хэрэглээд ингээ байх юм бол тэр чинь ямар ч үн цэнийг авчрахгүй шүү дээ. Нөгөө датагаа чинь бусадтай хуваалцах хэрэгтэй. Хуваалцахын тулд нөгөөдгий чинь түргэн тэр датагийг чинь дамжуулдаг боловсруулаад зогсохгүй тэгээд дамжуулдаг бусдаагаа хуваалцдаг ийм технологи байх хэрэгтэй байдаг. Тэр нь бол одоо тэр connectivity гэдэг энэ маш олон хүмүүсүүдийг байгууллагуудыг тэр битгий л одоо хөнгүүгээр олон одоо девайсууд нөгөө компьютеруудыг хооронд нь найдвартай холбох тэр технологийн шийдлүүд бол ингээд гараад ирчихсэн. Тэгээ энэ би 2 жилийн өмнө юунд сууж байхдаа надад сонссон юуг энд ашиглаж ирсэн. Тэгээд тэр үед энэ юу гэхээр зэрэг 2018 онд өнөөдрийн датаг нь олдсон юм байна те. Шинэ болгоо тавьчихсан юм байна. Дэлхийн 7 тэрбум хүний 4.2 хүн нь бол хоорондоо холбогдсон байна. Маш шуурхай. Нөгөө интернет мэд, нөгөө гар утас, нөгөө Viber одоо юу гэдэг үлээ тэрүүгээ бүгдээр ингээд холбогдсон байхад тий. За энэ гол 3 одоо чухал өөрчлөлтийн чиг хандлагууд бол ийм энэ байна. Тэр энэ 3 өөрчлөлтийн үр дүнд бол энэ одоо аж үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсгал гэдэг энэ том их хувьсалт өөрчлөлтүүд бол бидний өдөр тутмын амьдралд явагдаж байна. За дараагийнх нь. За энэ
технологийн яг энэ өөрчлөлтүүдийг бий болгож байгаа ямар технологиуд байгаа юм бэ? Энэ дээр бол бас энэ McKinsey-ийн бол нэлээд гоё судалгаа хийсэн байлээ. Тэгэд энэ слайд дээрээс та нас харах юм бол одоо энэ нь болохоор зэрэг юу юм шүү дээ. Одоо нийт энэ технологийн улмаас одоо дэлхийн эдийн засагт үзүүлэх нөлөөллийнх нь хэмжээг нь ингээ гаргаад тавьчихсан. Өөрчлөлт нь ямар хэмжээний өөрчлөлтүүд одоо бий болгож байна гэдгийг энэ дээр гаргаад тавьчихсан. За хамгийн их том нэгдүгээр байранд бол одоо нөгөө хөдөлгөөнт интернетийн мэдээллийн автоматжуулалт. За энэ дээр нь англиар нь хэлсэн байгаа тийм. За эд зүйцийн нөгөө Internet of Things, за үйлдвэрийн технологи, дэвшилттэй роботууд, за бүрэн болон автомат жолоодолтой тээврийн хэрэгсэл, дараа одоо энэ бол нөгөө генетикийн генийг ашиглах, генийг судлах, таньж мэддэг тэрэн дээрээ үндэслээд цаашаа юу хийх одоо нөгөө шинэ имлэг им гаргах эсвэл одоо нөгөө эмчилгээний арга барилыг гаргах чиглэлээр энэ явж байна. За эрчим хүчийг хоримтлуулах. Энэ бол одоо нөгөө renewable energy буюу одоо нөгөө юу лээ сэргээгдэх эрчим хүчийг ашиглагтай холбоотойгоор бол энэ батарей биднээсийн хэлс сурснаар бол батарей юм шүү дээ тий. Энэ батарейны чиглэл бол их ирээдүйтэй гэж ингэж үзэж байна. 3D принтинг байж байна. За дэвшилтэт материалууд, шинэ материалууд бол их гарч ирж байна. Саяхан танаас сонссон бол хятадын эрдэмтэд одоо зэсэнд бүр атом молекулын хэмжээнд хүртэл өөрчлөлтүүдийг хийгээд хэв шинжээр алттай тийм маш төстэй тийм материал гаргаад авчлаа гэж байна шүү дээ. Тэр алт гэдэг маань одоо 20-90-д дээр нь үн цэнтэй хэвээрээ байх уу яах вэ? Зэсийг алтуулах хүртэл тийм хэмжээнд ингэж болж байна те. За газрын тос байгалийн хийн дэвшилтэд хайгуул нөхөс сэргэлт. Энэ дээр бол гол нь юу хэлээд байна вэ гэхээр зэрэг нөгөө аль болох нөгөө хүрээлэн байгаа орчиндөө бага нөлөө үзүүлэх үс тийм техник технологи юмнууд за ингэж зэрэгдэх юм чинь. Энэ 12 технологи байгаа. Энэ 12 технологи бол одоо дэлхийн ирээдүйг хөтлөх гол технологиуд байна гэж ингэж үзэж байна. За дараагийнх нь. За энэ дээр бол нэг жишээ авсан байгаа. Энэ бол ингээд миний түрүүний хэлдэг. Одоо энэ технологийн шийдлүүд, энэ технологиг ашигласан бүтээгдэхүүнүүд та бидний өдөр тутмын амьдралд ингээд зүгээр л ороод ирчихсэн. Бид үс хэрэглээд байгаа байхгүй хэрэглээд байгаа. Энэ бол Америк дундаж Америк гэр бүлийн жишээн дээр авч үзүүлсэн дүрслэл байгаа. Ингэрээс одоо ингээд бүх юм ингээд нэг онлайн болчихсон. Ингээд яваад байгаа. За харин энэ дээр нэг зургийг дутуу хийсэн байна. Энэ мантаа энийг дараа оруулах хэрэгтэй. Энэ дээр нэг цахилгаан цагж байгаа нэг дээр нэг хаар үйл байгаа. Тэр нөгөө нэг аюул энийг дагаж ирж байгаа аюул нь. Тэр нөгөө нэг хакер одоо нөгөө цахим халдлага гэднээс энд бол байн байж байгаа шүү. Энээс байн сэргийлэх ёстой юм шүү гэдэг энийг нь үзүүлсэн байсан. Тэгээ энэ дээрээс ингээ харах юм бол Монгол гэр бүл ч гэсэн энэ дээрээс маш олон шийдлүүд нь бол аль хэдийн манай гэрт ороод ирчихсэн биднээс хэрэглээд ингээд яваад байгаа байхгүй. За дараагийнх нь. За энэ технологийн гол цөмд нь болохоор нөгөө нэг чип чинь. Чип. Нөгөө датаг бий болгох, датаг хадгалах, тэгээд датаг боловсруулах. Өөрөөр хэлбэл одоо энэ дөрвөн үе шатыг бол одоо шууд тэр процессор чинь хийгээд байгаа чип. Тэр нь хийгээд байгаа байхгүй. Тэр процессорын технологи тэрнийг одоо процессор гэдгийг өөрөөгөө наах бий болгох нөгөө тэгээд дараа нь тэрнийг сайжруулах үйл явцыг энэ дээр илүү харуулсан байна л да. Тэгээ энэ дээр та нэгтээ нэг анхаарлыг хандуулмаар юм юу гэхээр зэрэг энэ илүү сайн болсон гэдэг нь бол энэ илүү одоо их гүнзгий датаг боловсруулалтуудыг хийдэг юм болчихсон. За илүү хямдхан болсон гэдэг нь нөө хуучин одоо компьютер гэхээр зэрэг та нас одоо маний үеийн бас нэг ганц хоёр улсад харагдаж байна. Биднээс энэ дээр үе чинь нөгөө нэг автоматжуулалт эднэс гэдэг юмар бас чинь ингээ хуучин оролддог байсан шүү дээ. Тэгээд нэг Минск эднэс гэдэг нэг том юу байдаг байсан, компьютер байдаг байсан. Тэрний хэмжээ нэхэр зэрэг энэ нэг номын тавиртал адилхан нэг иймэрхүү юм байгаад байсан шүү дээ. Одоо тэгтэл нөгөө нэг юу гэдэг маань компьютер маань бол өөрөө жижигхэн болсон те тэрнээсээ гадна хямдхан болсон. Ингээд. За тэгээд цаашаа нөгөө ийм том овор нь бол улам бүр жижигхэн болоод тэгээд нөгөө юуных нь үйлдэлүүдийнх нь хурд нь бүр хэд дахин ингээд нэмэгдээд одоо сүүлийн үед бол ерөөсөө энэ хурд нь зүгээр хэд дахин нэмэгдэх биш одоо нөгөө геометрийн прогресс гэж биднээс ярьдаг шүү дээ. Ингэж нэмэгдэж байгаа байхгүй тий. Тэгээ энд бас нэг юу яа энэ анхаарлыг энд хандуулъя. Энэ
Apple-ийн анхны одоо 2001 онд хийжсэн энэ нэг компьютерийн одоо нөгөө тэр боловсруулах дата боловсруулах хүчин чадал нь бол нэг шавжны тархины хэмжээтэй бол адилхан байсан гэж. Тэгээ 2010 онд гэхэд бол хулганы тархины хэмжээтэй адилхан тийм хэмжээтэй. За 2023 он гэхэд бол нэг хүний тархины хэмжээтэй тийм үйлдэлүүдийг хийж чаддаг болно гэж ингэж үзэж байна л да. Энэ юм дээр тэрнээс гадна энэ дээр бас их сонин дата энэ дээр үзүүлж байгаа. 1 секунд $1000 зарцуулаад 1 секундэд хийж болох үйлдэлүүдийн тоо гэдэг. Энэ их сонин юу байгаа вэ? Ерөөсө бүр одоо нөгөө real time гэдэг юм чинь одоо яг нөгөө real time гэдэг би нөгөө монголоор орчуулах гэж чадахгүй байгаа маа. Тэрний одоо юу гэж орчуулмаар юм би энэ тэнд ярихдаа бол real time л гэж ингэж яриад байгаа. Яг одоо өнөөдрийн одоо тухайн цаг мөчтөл ерөөсөө биднес датагаа хүлээж авлаа, цуглууллаа, боловсрууллаа тэгээд дараа нь шууд ашиглах ийм боломжуудыг энд өгөх гэдэг байгаа байхгүй тий. За дараагийнх нь. За нөгөө connectivity. Одоо түрүүний хэлсэн юу одоо нөгөө өнөөдөр дэлхийн хүн амын тоо хэд байгаа вэ? За тэрнтэй энэ одоо хүн амынхын тоо энэ дээр байна. Тэгээд л бол одоо нөгөө холбогдсон төхөөрөмжүүдийн тоо хоорондоо шууд ингээд холбогдсон төхөөрөмжүүдийн тоо. Тэгэх юм бол тэр нь бол одоо ингээд ерөөсө бүр жинхнээр нөгөө геометрийн прогрессор дэше ингэж үсэж явж байна. Энэ ер нь бол одоо зөвхөн хүний хооронд нь холбох биш. Нөгөө байгууллагууд дотор байгаа элдв нөгөө янз бүрийн девайсууд те гар утас болон нөгөө компьютерүүд одоо өшөө нөгөө өөр мэдээллийг хатгалдаг, зөөвөрлөдөг, тээвэрлэдэг, боловсруулдаг энэ бүх тоног төхөөрөмжүүд бол ингээ хоорондоо холбогдоод ингээд байна. За энэний үр дүнд одоо ямар өөрчлөлтүүд гараад байгаа юм бэ? Энэ аж үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсгалын юуны үр дүнд. За нэгдүгээрх юу бол одоо гарч байгаа нөлөө энэ бол одоо нөгөө бизнест нөлөөлөх нөлөөллүүдийг нь би ярьж шүү тийм ээ. Тэг нэгдүгээрх гол юу яаж байгаа бол та бид хүссэн үсээгүй нөгөө нэг өдөр тутмынхаа амьдрал бол тэгээд тэр тусмаа бизнес эрхэлж байгаа бол сайн чанартай дата өгөгдөл бидэнд хэрэгтэй байгаад байдаг. Таны өнөөдрийн эрхэлж байгаа бизнес та хүссэн үсээгүй тэр датан дээр суурилж ил байж нөгөө юугаа бизнесээ эрхэлж байгаа. За өнөөдрийн юунаас одоо биднээс үн цэн бүтээн бизнес гэхээр зэрэг чинь биднээс үн цэнийг бүтээн гэж яриад байгаа шүү дээ. Тэгвэл үн цэнийг бүтээх тэр одоо гинжин хэлхээ холбоо гэхүү дээ тий. Тэрний одоо 25% нь бол өнөөдрийн байдлаар гэхэд бол нөгөө энэ тоон технологийн нөлөөнд орцсон. Одоо тэр тоон технологи одоо нөгөө тэрнээс шууд хамааралтай болцсон байна л гэсэн үг шүү дээ тий. Тэгвэл цаана нь бол өшөө бас нөгөө 75% байж байгаа. Өнөөдөр аль хэдийн өшөө 25% бол ямар ч төрлийн бизнес эрхлэхэд бол энэ технологиос одоо шууд хамааралтай болчихсон байгааг эндээс харж байна. За нөгөө юунууд энэ датаг боловсруулдаг одоо энэ үйлдэлүүдийг хийдэг датаг ангилдаг тэгээд мэдээлэл болгоцсон мэдээллүүдээ ангилаад хооронд нь юунуудын хамаарлуудыг нь тогтоодог энэ үйлдэлүүдийг хийдэг тусгай тийм одоо шинэ компаниуд, шинэ програмууд, тэгээд шинэ албан тушаалууд ийм юмнууд бол бий болчихсон гэж. Датагүйгээр бол одоо биднээс хаашаач явахгүй болчиход байна шүү дээ үйлдэлгүйгээр. За юу дата бий болгодог юм маань бол гол нь биднээс нөгөө хуучнаар бол нөгөө датчик гэж ярьдаг байсан. Нөгөө англи дээр бол сенсорүүд тийм ээ сенсорүүд. Энэний хэрэглээ бол ерөөсөө бүр одоо нөгөө геометрийн прогресс дэше ингэж өсөж байгаа. Дата. Одоо бид нөгөө саяхан нэг фейсбુક дээр нэг их гоё зураглал дүрслэл явж байсан да би нэг шеэр хийсэн. Тэгээд тэрэн дээр ямар дүрслэлсэн гэхээр нөгөө одоо сүүлийн үеийн хамгийн үнэтэй commodity юу вэ гэсэн чинь зүгээр дата болсон. Нөгөө нэг нефт энэ тэр гэдэг чинь юу вэ цаашаал болчихсон байлээ шүү дээ. Зүгээр дата. Өөрөөр хэлбэл дата гэдэг чинь мэдлэгийн гол суурь нь. Тэр мэдлэг маань одоо биднээсийн амьдралын гол бүрэлдэхүүн хэсэг болж эхэлж байна гэдгийг бол энэ дээрээс бид харж байна тийм ээ. Тэр энэ юуны сенсорын юуг бол одоо хэрэглээний өсөлтийг бол зүгээр нэг жишээ авч хэлсэн байлээ л дээ. Энэ автомашины үйлдвэрлэлд ашигладаг энэ одоо мэдрэгчийн борлуулалт 2012 онд 4.2 тэрбум байсан бол 14 онд гэхэд
23 тэрбум. Одоо энэ бол үгүй 4 жилийн өмнөх одоо энэ бараг 100 сая тэрбум болсон байлгүй. Одоо биднээс ингээ машинаа ингээд ухраа игээд өнөө өглөө ингээд би машин ухарч яхад бол нөгөө артлын камераар л ингээд харж байгаа шүү дээ тий. А тэр байхгүй байсан бол яг нөгөө нэг хаалгаа онгоолгоо ингээд хараад эсвэл ард нэг хүн зогсчоо за одоо болно болоогүйгээд ингээд л нөгөөтгийгөө мөрөгдөг ч юм уу тий. Тэр болгоны чинь яаж вэ? Ганцхан сенсорээр авч шийдчихэж шүү дээ. Тэр нь болохоор ингээд дата цуглуулаад урталт чинь авч дисплей дээр ингээд тавьсан. Тэрнийг хараад ингээд ухарч чинь ямар ч аюулгүй юм болоод байгаа байхгүй. Ингэж өөрчлөгдөж чинь тий. За дараа. Энэ нэг бас гоё жишээ тэр миний сонсон презентац дээр хэлсэн. Ийм нэг юуны галт тэрэгний юу тээвэр эрхэлдэг нэг компани жишээ энэ дээр. Энэ өөрөө эндээс ингээ харах юм бол айгүй их тийм хөрөнгө оруулалт шаарддаг тийм юу байгаа биз. Одоо төрлийн үйлдвэрлэх авахгүй үйлчлэгээ. Одоо энэ локомотив худалдаж авах зам байрны эднэс гэхээр маш их үнэтэй. А тэгтэл энэ дээр ямар жишээ бидэнд хэлж гисэн гэхээр зэрэг энэ дээр тэр хөрөнгө оруулалтыг нь одоо ямар нэг юм шин юм хийхгүйгээр зүгээр л одоо тэр дотор нөгөө илүү үйлдвэрлэлээ сайн зохион байгуулалтаа болгоод тэр сайн зохион байгуулалтаа гэдэг нь илүү нарийн зохион байгуулалтаа болно гэсэн үг. Тэр нь яаж хийж гэнэ вэхээр дахиад нөгөө датагаа цуглуулаад датагаа боловсруулаад тэрэн дээр үндэслэл одоо шийдлүүдийг гаргана. А энэ шийдлүүдийн үр дүн дээр энэ нөхдүүд яаж гэнэ вэхээр энэ тээврийн хийж байгаа нэг дундаж хурдыг 22 байсныг 23 болголоо гэж ганцхан ийм өөрчлөлтийг л гаргаж. А тэгтэл тэрнийг нь бол одоо яг жинхэнэ мөнгө рүү шилжүүлэхээр зэрэг энэ нь бол жилийн 250 сая долларын ашгийг авчрах үз. Ийм өөрчлөлт байгаа байхгүй. Тэр энэ юуны одоо мэдээллийн технологи дээр суурилсан энэ шийдлүүдийн гайхалтай давуу тал нь болохоор зэрэг бага зардлаар том үр дүнд хүрч болох ийм боломжуудыг нээгээд байгаа. Их том давуу талтай байна. За дараагийнх нь. За энэ нэг бизнесийн хуучин одоо бизнес эрхлэхэд бизнесийн одоо суурилдаг одоо бизнес тодорхой шийдвэрийг гаргахад заавал нэг бизнес нэг өөрийнхөө нэг бааргүй үнэндээ гэсэн итгэл үнэмшилтээр суурилж иж одоо шийдвэрүүдийг гаргадаг шүү дээ тий. Тэрнийг бизнес одоо хэвшмэл ойлголт гэх юм уу юумаар энэ тэр парадайм гэдэг шүү дээ. Энэ парадайм хэвшмэл ойлголт юм шиг. Тэгэд энэ бизнесийн урд нь бол үнэн гэж үздэг байсан тэр хэвшмэл ойлголтууд одоо худлаа болсон шүү. Хүмүүс худлаа болж байгаа юм байна. Энийг одоо бизнес эрхэлж байгаа улсууд болон цаашид бизнес эрхлэх гэж байгаа улсууд бол энийг их сайн ойлгох хэрэгтэй юм байлээ. За нэгдүгээр жишээг нь давъя. Энэ нөгөө margin cost гэж ингэж ярьдаг тийм. Энэ одоо өнөөдөр үзүүлж байгаа ажил үйлчлэгийг чинь илүү олон хүн сонирхоод илүү том зах зээл бий боллоо гэсэн тохиолдолд тэр шинээр бий болсон зах зээлийн хэрэглэгч нар руу үйлчлэгээ бүтээгдэхүүнээ юу яханд хүргэхийн тулд бол тодорхой зардал заавал гарна. Тэр зардал бол нэлээд их байдаг байсан бол одоо тэр зардал бол бараг тэгрүү тэмүүлж байгаа. Өнөөдөр 10 хүнтэй үйлчилж байсан нэг компани одоо дараагийн жил 100 хүнтэй, тэрний дараагийн жил 1000 хүнтэй үйлчлдэг болоход бол тэрнтэй холбоотойгоор гардаг нэмэлт зардлууд бол их бага болоод байгаа. Бүр бага болоо. Бараг тэглүү тэмүүлж байгаа. Энэ дээр бол одоо жишээлбэл Alibaba-гийн жишээг авчулна. Amazon-ы жишээг авчулна те. Энэ дээр тэр бол ерөөсөө одоо хэм бол одоо их ухаантай хүн нөгөө Jack Ma бол те Alibaba-гийн тэр хүний нөгөө хинтээ Amazon-ы нөгөө хинлүү хэлсэн нэг сонирхолтой үг байт юм бэлээ. Та 10,000 хүнд үйлчлэгээд биш 10 сая хүнд үйлчлэгээд 100 дэлгүүр байгуулна гэж яхад би бол 2хан серверийг хийгээл тэгэл үйлчилчихнэ гэж ингэж ингэсэн нэг тийм их гоё тийм харьцуулмаар үг байдаг юм билээ л дээ тий. Тэр энэ бол одоо маш их том өөрчлөлтийг авчирж байгаа бизнесийг эрхлэх арга юмд бол за биднес одоо ингээл манай монголч одоо өөрөө угаасаа жижигхэн л дээ. Тэгэл одоо жижиглэн худалдаа эрхэлдэг тэрүүгээр гол давам гаалдаг зөнхөлдөг компаниуд бол бие биенийгээ бүгдээрээ мэддэг болсон. Номингийнх тэнд байна, нөгөө ийм арт тэнд байна, өшөө хаануудын эднэс гэл ингээд тэгээ нөгөө хэдийгээ хараад ингээд харилцаа технологи мэдээлэл харилцааны салбар гэхээр зэрэг Unitel тэр байна, энд нэг тэнд юуных Mobicom байх тэнд байна гэдэг ингээд өөрсдөө би хэдхэн нөгөө компаниудаа сайн бүртгэгдсэн. Тэгээ тэднийх тим юм хийж ийм юм хийж гэнэ гэдэг. Тэрнийгээ биднес мэдэж гин гэдэг ингээд бодож.
Тэгтэл бол одоо энэ технологийн юугаар бол нөгөө хаа хамаагүй газараас ерөөсө хин ч ордон танихгүй байсан нэг л залуу нэг бүсгүй бол ерөөсө хэдхэн жилийн дотор нөгөө юуны чинь бизнесийн чинь өөрийг нь арч хуйцаар тийм ирч хүчтэйгээр гаднаас орж ирэх юм боломжууд бий болсон. Одоо таамс энэ дээр бол сүүлийн хэдэн жилийн одоо нөгөө дэлхийд дээр гарсан том компаниудын жишээг энэ дээрээс харж болно шүү дээ. Тэр одоо нөгөө хуучны уламжлалтаар бол манай салбарын тэр байна дөө тэр тэнд явж гин одоо манийг гүйцэл хол байна даа гэж ингээд найдад ингээд явах юм бол тэр бол худлаа болж байгаа. Ерөөсө хүлк гэл нэг мэтгэд хажуугаар орчин сүнх гэл ингээд гараад ирж байгаа. За байгууллагын зохион байгуулалтанд бүр их том өөрчлөлтүүд орж байгаа. Энэ өөрчлөлтийг одоо бизнес эрхэлж байгаа байгууллагууд хүлээн авч тэгээд хүлээн зөвшөөрч тэгээд энд дасан зохицож энд нийцэж үйл ажиллагаагаа явуулахгүй бол ялангуяа бизнесийн байгууллагууд яг төрийнхэн бол тэгээ байдгаар л явах л та. Бизнесийн байгууллагууд бол тэгэл арчуулаад ингээд дуусна гэж хэлж байна л да. За зохион байгуулалт. Энэ бол нөгөө хуучны нөгөө нэг одоо манайхны олон компаниуд төр байж байгаа. Нөгөө энэ дарга нь цуудсан ингээд нэг 3 орлогч тэгэл дараа нь тэр нэг ингээд явдаг. Энэ бүтэц бол одоо цаашаа үр дүн байхгүй. Тэр бол тэр байгууллагыг чөдөрлөнө гэж. Хэвтэй бүтэц рүү орж. Ерөөсөө нөгөө нэг connectivity гэдэг юм чинь бол мэдээллийн урсгалуудыг маш чөлөөтэй хүртээнчтэй болгож өгж байгаа гол шийдлүүд нь үгүй гарцсан учраас тэр сувгийг бий болгоод хүн болгоныг одоо өөрөө шийдвэр гаргадаг, өөрөө хариуцлага хүлээдэг ийм тогтолцоо руу орж байна гэдгийг эндээс харж байна. За байгууллага бол хамтран ажилладаг платформ болж байна. Компани өөрөө одоо бизнесийн хуучин уламжлалт хэвшмэл ойлгоо маань юу вэ? Нэг босс дарга тэнд ингээд суучихсан. Тэгэл тэр боссын хүсснийг хийдэг ийм бизнес бол бизнес биш болоод. Энэ бизнесийн байгууллага бол өөрөө платформ буюу тэр үн цэнийг бий болгох үйл ажиллагаанд оролцож байгаа оролцогч талуудын бие биенийхээ дутууг нь нөхөх хамтын ажиллагааны платформ болж ингэж хувирч байна гэдгийг энэ дээрээс хэлж болох юм байна. За дараагийнх нь. За мөн одоо нөгөө юунууд ажил гэдэг бизнесийн ойлголтыг ерөөсө бүр маш их өөрчилж байна. Одоо хуучин бол нэг сайн гагнуур хийдэг, эсвэл нэг сайн компьютер дээр нэг жоохон ажилладаг, энэ мэрэгжил эзэмссэн, эсвэл жоохон ур чадвар эзэмссэн хүмүүсүүд бол арай жоохон илүүтэй давуутай, эсвэл одоо жоохон нягт нямба юмаа хийдэг, ийм усуд л одоо илүү үн цэнтэй ингээ байдаг байсан бол одоо өнөөдөр тэр ажлын байрууд дээр тавигддаг шаардлагууд их ондоо болж байна. Ажил гэдэг ойлголт маань тэрийгээ дагаад бүр одоо их том өөрчлөлтөнд орсон байгаа шүү гэдгийг бас энд хэлчих нь зүйтэй баха. Ялангуяа энэ data science одоо мэдээлэл харилцааны технологийн чиглэлээр одоо ур чадварыг ажилтан болгон тухайн байгууллагын бизнесийн ажилтан болгон тэрнийг эзэмшихгүй бол тэр бол эзэмшээгүй ажилтан болгон бол өөрөө тэр тухайн байгууллагын доголдлыг үүсгэж байгаа, хүндрэлийг үүсгэж байгаа тийм цэгүүд нь болж хувирах юм байна шүү гэдгийг эндээс хэлэх нь зүйтэй байна. За дараагийнх нь. За энэ дээрээс энэ сонирхолтой слайд. Энэ стандарт паверс гэдэг тийм. Энэний нөгөө индекс гэдэг. Энэ индексэд багтсан компаниудын одоо багтжсэн тэр компаниудын одоо 35 онд тэр багтжсэн компаниудын оршин тогтнож исэн хугацааг нь дундаж ийн гаргаад ирсэн. 90 жил байсан. 58 онд нүүтг нь 61 болцсон. Энд 25 болцсон, энд 18 болцсон. Өөрөөр хэлбэл энэ юу ялаад байна вэ гэхээр нөгөө энэ компаниуд чинь бол амжилттай сайн явж байна. Энэ чинь бол өөрөө амжилттай сайн явсан компаниудыг оруулдаг индекс шүү дээ, тий. Тэр тухайн үедээ л одоо тухайн салбартаа хамгийн мундаг гэжсэн компаниуд одоо нөгөө нэг оршин тогтнох хугацаанууд нь ингээл доош юм гэдэг. Энэ маань юу хэлээд байна вэ гэхээр зэрэг нөгөө би одоо мундаг байгаа, манайх одоо амжилттай байгаа гэдэг тэр тайвшралд орох юм бол тэгэл цаашаа ийм настай л болно шүү дээ гэдгийг л энэ тэр харуулдаг тий. За дараагийнх нь. За энэ нөгөө сонирхолтой жишээнүүд. За нөгөө түрүүний миний хэлжсэн юуга marginal cost тэгрүү тэмүүлдэг болчихсон гэдэг. Энэний жишээг нь бол яг энэ Amazon эдгээр сарын юу бидэнд тайлбарлаж үзүүлж ярьжсэн. За энийг бол би түрүүн ярьсан учраас энийг одоо нэг дэлгэрүүлж ярих байлээ. Энэ их чухал.
Энэ одоо ерөөсө манайханы нэг юу гэдэг л да бид өөрсдөө бүх юма хийнэ гэдэг нэг юм юу сэтгэлгээ яваад байдаг. Энийг биднес өөрсдөө хийж л да хүнд мөнгө өгөөд яах юм. Тэгээд тэрнийгээ биднес нэг их гоё тайлбарладаг л да. Хүний нохоо идэхээр өөрийн нохоо идэх гэдэг. Тэр сэтгэлгээ бол одоо бүр болохоо болсон. Ерөөсөө нөгөө аутсорс гадна талаар ерөөсөө хамаагүй юмнууд. Өөрөө бүр огт ажилтангүй хүн хүртэл бол үн цэнийг бүтээх ийм боломжтой болчиход байгаа гэдгийг энэ дээрээс хэлж ирж байгаа. За түрүүний хэлдэг энэ одоо энэ өрсөлдөх зах зээл дээр гарч ирж одоо ингээд өсөж томорход бол маш олон жил болно доо гээл ингээд биднес хүсэн юу тэгж боддог байсан бол үгүй. Одоо нөгөө энэ Alibaba ч гэдэг юм уу энэ юуны одоо Airbnb энэ Tesla эднес чинь хизээ гарч ирж илээ. Хизээ хамгийн анхныхаа хөрөнгө оруулалт гэдэг хийж илээ. Одоо тэгэхэд ямар хэмжээтэй цар хүрээтэй ийм компаниуд болцсон байгаа вэ энэ дээрээс харж байна. Тэгээ нөгөө талаас энэ надад бас нэг таалагдаад байгаа энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдэг юмар бий болж байгаа өөрчлөлтүүд монголчуудад бас илүү давуу тал байж болмоор юм шиг санагдаад байна. Тэр нь юунаасаа үүдэж би тэгж хэлж яах вэ? Монгол хүний сэтгэлгээ бол уг нь бол айгүй тийм задгай хайрцаглагдаагүй ийм сэтгэлгээ. Тэгэхдээ тэрний хажуугаар нэг сул тал нь юу гэхээр зэрэг монгол хүний сэтгэлгээ бол маш замбраагүй. Замбраагүйг нь цэгцтэй болох арга зам нь энэ байгаад багш байгаа. Тэгтэл одоо нөгөө нэг задгай гэдэг маань бол өөрөө давуу тал байгаа байхгүй. Өөр ямар ч салбар руу бол биднээс нэвтэрч орох юм боломжтой болчиход байгаа байхгүй. Одоо энэ шийдлүүдийг ингээ гаргахад бол нэг их амар мөнгө хэрэггүй. Зүгээр цаг юу хоёр одоо сэтгэлгээ хоёр л байх хэрэгтэй болоод байгаа байхгүй. Энэ хоёр бидэнд байна уу? Байгаа байхгүй. Тэ биднээс тэгэл нэг мөнгө байхгүйгээр гуйлгцэн тариалаад яваад иж болмооргүй байгаа байхгүй. Биднээсээ одоо үн цэнийг бүр дэлхийн хэмжээнд гаргах боломж байна уу бидэнд байна гэж ингэж харагдаад байгаа байхгүй. За тэгээд одоо энэ миний тэр суужсэн юун дээр форум дээр бол энэ хоёрын төлөөлөгч хоёулаа байж исэн л да. Тэгээд энэ дээр ярьж ирсэн. Ерөөсөө энэ одоо нэг биднес чинь ингээл мэдээлэл харилцааны салбар гэдэг тэгэхээр зэрэг мэдээлэл харилцааны салбар дотроос шинэ юмнууд гарч ирнэ. Шинэ одоо хувьсгах тийм шинэ санаа, инновац, шинэ бүтээгдэхүүн гарч ирнэ гэж ингэж боддог байсан бол үгүй болчихсон. Одоо бол Nestle бол энэ харилцаа холбоо руу орчихсон. Харилцаа холбоо нь энэ Nestle гэдэг чинь одоо хүнсний үйлдвэрлэл шүү дээ, тэрлүү ингээд орчихсон. Аль хэдийн одоо нэг кросс секторал юунууд руу шилжээд ингээд орчихсон. Тэр одоо миний салбарт одоо энэ би салбартаа мундаг тэргүүлэхэндээ би салбартаа Монголд хамгийн анхдагч нь тэргүүлэгчний эднэс гэж ярьдаг компаниуд манад олон биш дээ. Тэр бол одоо юу ч биш болох гэдэг шүү дээ. Тэр хаанаас ч ямар ч хизээч тэр маш хүчтэй өрсөлдөгч гарч ирэх юм боломжтой болчихсон. Энийг нь бол энэ технологиуд бол бий болгоцсон байна. За дараагийнх. За энийг та бүхнийг би одоо илүү анхаарлыг энэ дээр хандуулъя гэдэг энийг би зориуд оруулсан. За бид бол өөрөөсөө одоо чадлынхаа хэрээр л энэ олон улсын чиг хандлагад нийцүүлж одоо хөл нийцүүлж алхахыг оролдож байгаа. За тэрний нэг юу нь бол одоо арга зам маань бол биднээсийн одоо би нөгөө түрүү мантай хэлсэн. Миний одоо нэг хариуцж байгаа юм бол тус solution гэдэг энэ компани байна. За тус solution гэдэг маань бол өөрөө тохируулгатай угсардаг системийн шийдэл гэж байгаа юм шүү. Тус гэхээр. Тэр маань биднээс тэрүүгээрээ биднээс ямар зорилго тавиад ажиллаад байгаа юм гэхээр зэрэг бизнесийн үйл ажиллагааг эрхлэхэд биднээс оюуныхаа сэтгэлгээгээ цэгцтэй болгох гарцаагүй тийм зайлшгүй шаардлагатай байдаг. Тэр сэтгэлгээг цэгцтэй болгохын тулд бол биднээс эхлээд биднээс одоо ийм системийн сэтгэлгээний арга барилыг эзэмшиж байгаа. Энэ дараагийнх нь бол одоо док сэтгэлгээний арга барилыг эзэмших хэрэгтэй. За дараагийнх нь бол баг цаг одоо биднээс нөгөө сэтгэл зүйн талаас нь бол бас судалгаа хийж бие тэрнийг хэрэгжилж байгаа юм. Тэгэд энэ болгоныг яагаад биднээс хийгээд байна вэ гэхээр зэрэг биднээсээ одоо бизнесийн үйл ажиллагааны үр дүн маань болохоор зэрэг биднээсийн сэтгэлгээнээс шууд хамааралтай болчихдог. Энэ сэтгэлгээг цэгцтэй болгохгүйгээр тэгээд чанартай дата байхгүйгээр бол биднээс бизнес эрхлэх нь бол өөрөө сэтгэлийн таашаал ханамж авах биш. Бөөн түмэн асуудалтай учирсаар байгаа нөгөө гал унтраагч ийм өөрийг ажил хийсээр хагаад өөртөө бүр ганцхан өөртөө биш өрөөлд хүртэл одоо төв учруулахад ийм юм болчдөг юм байна гэх. Тэгээ одоо биднээс ажил дээрээ яаж яах вэ гэхээр хоёр гол юм хэрэгжилж байгаа. Нэг
юу нь болохоор биднес энэ мэдлэгийн гурвалжин гэдэг юм гарч ирж байгаа. Энэ юу бол өөрөө уг нь интернетэд бол байж байгаа. Энэ интернет. Энэ мэдлэгийн гурвалжингийн юг бол биднес юу яагаад одоо нөгөө ингээ Монгол болгоод орчуулад тэгээд энийг жоохон илүү нарийн болгоод задлаад ингээд хэрэгжилж байгаа. За энэ дотор бол энэ мэдлэгийн гурвалжингийн бидэнд үүсгэж байгаа том давуу тал юу гэхээр тухайн ажилтан болгоно, тухайн менежер болгоно, тухайн захирал болгон аливаа шийдвэрийг гаргахад бол заавал энэ үе шатаар явж байгаа. Биднес энэ сэтгэлгээний гурвалжин гэдэг. Одоо бол хуучин биднес мэдлэгийн гурвалжин гэдэг энэ сэтгэлгээний гурвалжин. Одоо биднес хоорондоо ярихад бол нэг юм дүгнэлт хийхэд чинийх аль шатных вэ? Эсгээ 3 уу, эсгээ 5-ых уу, 10-ых уу гэж ингэж ярьж байгаа. Энэ энүүгээрээ бол биднес хүмсүүдийн одоо нөгөө ажилтнуудынхаа хооронд нөгөө сэтгэлгээг нь зэгцэлж өгч байгаа ийм ухаантай. Тэр энэ үе шат болгоныг ингээ харах юм бол энэ дээр би танаас түрүүн анхаарлаа хандуулсан. Энэ дата цуглуулах, тэгээд энэ датаг ангилах, тэгээд энэ мэдээлэл болгох, мэдээлэлээ боловсруулах. Энэ болгон бол энэ дотор явж байгаа. Өгөгдлүүдийг ангилах, тэгээ хооронд нь яахын цуглуулах хэдэнс гэдэг ингээд энэ. Тэгээ энэ процессыг ингээд юу яхад бол яг энэний дагуу ингээд биднээс аливаа дүгнэлтийг гаргах, аливаа шийдвэрийг гаргахад бол бидэнд байнга асуудал учирдаг. Нэг бол нөгөө мэдээлэл нь байхгүй. Биднес нөгөө мэдээлэл байхгүй гэдэг ингээд ярьдаг. Нөгөө мэдээлэлээ цуглуулаач гэдэг ингээд ярьдаг. Дараа нь нөгөө мэдээлэл үгүй наад чинь үний юм уу, наад мэдээлэлээ зөв ангилсан юм уу, зөв боловсруулсан юм уу, нөгөө мэдээ хийж байгаа зөвлөлт чинь зөв гэдэг. Тэгэхээр энийг биднес хүссэн үсээгүй хүн болгон бол одоо энэ рүү орохоос өөр арга байхгүй болж байгаа. Хэрвээ л одоо та ирээдүйд өөртөө болон өрөөлд асуудал үүсэхгүй зовлон багтаахан тэгээд жоохон хурдтайгаар амжилт өдөө өгсөй гэж байгаа бол энэ аргаар явхаас өөр арга байхгүй. Энийний хаа нэг газар нь алдаа гаргачих юм бол тэр чинь ирээдүйд танд асуудал болгож үүсээд ингээд яваад байгаа. Тэр энийг биднес дотор нь зарлалттай ингээд үзлээ л дээ. Тэр түрүүний нөгөө нэг эхний слайдыг санаж байгаа үстэй энэ дээр өгөгдлийг бий болгох, тэгээд нөгөө connectivity гэдэг, тэгээд энэ тооцоолох хүчин чадал гэдэг байгаа. Энэ гурван одоо нэг энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгалыг бий болгож байгаа. Энэ их том өөрчлөлтүүдийн 3 чиг хандлага байна. Энэ 3 чиг хандлага энэ мэдлэгийн гурвалжингийн хаана одоо эергээр нөлөөлж болох вэ гэдгийг биднес энэ дээр ялгаж та нөхдөд толиулж байгаа. Энэ дээр. Энэ улаан нь болохоор зэрэг яаж яана вэ? Энэ connectivity бол энэ улаан дээр бол юу болгож байна? Одоо энэ бүр маш их том нэмэр болж байна. За одоо цэнхрүүд нь яаж яана? Энэ дээр бичсэн энэ шийдвэр гаргах, энэ асуудлыг шийдэх, шийдвэрийн шийдлүүдийг гаргах, судалгаа, шинжилгээ хийх хэднэс гэдэг дээр энэ бол өөрөө маш том одоо давуу талыг үүсгэж байгаа. Энийг одоо байгууллагууд бол хэрэглэхээс өөр арга байхгүй. А нөгөө нэг датануудаа бий болгох тэр цаатлын нөгөө шар байна. Энэ өгөгдлүүдийн ангилга, энэ цуглуулах, энэ эднүстэр бол яг одоо нөгөө энэ технологийн шийдлүүд чинь гол давуу талуудыг үүсгэхэд байгаа юм аа. Энийг одоо та нөхөд бас анхааралдаа аваарай. Тэгээд энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгалын энэ гэдэг чинь өөрөө бас их том давуу талуудыг бий болгож байна. Энэ бол одоо заавал байгууллага төр биш шүү дээ. Энэ гэр бүлийн хүрээнд одоо та ямар нэг шийдвэр дүгнэлт гаргахад хүүхдээ сургуульд оруулнаа гэл одоо нэг сайхан гайгүй сургуульд оруулъя гэл нэг зорилго тавилаа гэхэд тэр сургууль нь хаана ямар сургууль байна уу гэд нөө сургуулаа хайхад хүртэл яг л энэний дараалал явдаг юм шүү дээ. Тэр энэ болгон дээр энэ үүсэж байгаа энэ хүндрэлүүдийг шийдэхэд бол орчин үеийн энэ 4-р хувьсгал, аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдэг бол бидэнд нааштай нөлөө үзүүлж байгаа шүү гэдгийг хэлье. За дараа нь. За дараагийн би одоо энэ дээр нөгөөтгөө энэ зураг энэ хийчихсэн. Нөгөө энэ мэдлэгийн сэтгэлгээний энэ юу ч нь бол биднээсийн одоо цэгц чинь бол яг энэ лүү биднээс оруулж ирж байгаа юм л да. Энэ дараалал руу. Энэ бол энэ дараалалаар явж байгаад хийсэн биднээс энэ дээр ирээд энэ knowledge гэдэг чинь биднээс нэг дүгнэлтүүд хийгээд байдаг. Энэ сайн, энэ муу, энэ зөв, энэ буруу гэж хийгээд байдаг дүгнэлтүүд маань юу? Энэ биднээс энэ бүх процессуудыг энэ үе шатуудыг явсны дараа одоо тарих толгоондоо энэ мэдээллүүдийг боловсруулсны үндсэн дээр хийж байгаа дүгнэлтүүдийг биднээс мэдлэг гэж хэлдэг. За энэ мэдлэгтэй болсон хүн бол цаашаа юу хийх вэ гэдгийг алдаа мадаггүй, хуудаггүй тодорхойлж энэ чадах юм аа. Тэгээ одоо энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал бол биднээс бол манай монголчуудад бол давуу тал үүсгэж байна гэж би бас дүгнэж байгаа. За дараагийнх нь. За ингээд анхаарал тавьсандаа баярлалаа. Тэгээд одоо та бүхнийг
мэддэг зүйлийг чинь хэлчихэд ярьчаад жоохон чилээж барьсан бол хүчлүүчи. За тэгээд бас ямар ч байсан асуултууд байгаа байлгүй те. Тэгээд асуултаа юу яар вэ?